Манайхаа минь байна. Тэгээ өнөөдрийнхөө бичлэгээр юм сонирхолтой зүйлүүдийг идэж үзэх байгаа. Тэгээ эхний сонирхолтой зүйл бол ингээд том гүзээл зэн. Нэг хартаа. Энэ том гүзээл зэн. Аим гоё амттай гэж бодож байна. Амар гүйц болсон. Ямар гоё амттай юм бэ? Аа. Ноо. Нэ чи идэж үзтээ. За. Амар гоё. Амттай. За болоо болоо болоо. Би хамнагч би дахиад гоцсон. Хамнагч би дахиад гоцсон. Бичтэй ороод. Би чинь Лээ бичлэгээ дуусгаад. За нэг хатаа хатаас үзэлцэн. Юм чи чи. ханди алгадны. Энд чи зүгээр нэг байдаг л Халива. хатаасан жимстэй. Би дөнгөж нэг үзээлцэг анаа өгөөгүй энэ заяа. Дөнгөж нэг үзээлцэгний анаа 10-аас 100 10. Мянга. Үгүй мянга мянга.